3만 1,000원짜리 다 보내도 되는 이분이 다 보내면도 몇십 박도 10박도 Өнөөдөр бид хоёрын ярилцлагыг сонсож байгаа та нартай бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд миний нэр нь Ямцэг, Герман улсын Берлин хотод спорт, эрүүл мэндийн сургалт лайв коуч чиглэлээр ажилладаг. Тэгээд Берлинд би 2 дахь жилдээ ажиллаж амьдарч байгаа тийм нэг юм байна. За баярлалаа. За миний бичлэгийн гол зорилго нь бол Герман улсыг зорж ирж байгаа оюутан залуучууд. За ер нь гадаадын улсуудыг зорж байгаа оюутан залуучуудаа зориулж хийдэг байгаа. Гадаад улсыг зориод ирсэн залуучууд маань ямар ямар бэрхшээлийг давн туулж, тэр проблем бэрхшээлүүдээсээ яаж гарсан туршлагаасаа хуваалцдаг. Тухайн одоо ирчихсэн байгаа хүмүүс залуучууд маань сэтгэл зүйн готрол орох, тэрнийгээ мэдхгүй явжгаад, за зорилгоосоо ухрах ч юм уу, эсвэл шатрах тийм тохиолдлууд гарч идэг. Тэгэхээр би таны уурж оролцсны учир нь юу вэ гэхээр энэ хүү одоо гадаадад ирчихсэн байгаа залуус маань зорилготой урах юм бол сэтгэл зүйн эрүүл мэндийг яаж одоо сахин хамгаалах, эрүүл мэндийг яаж анхаарах вэ гэдэг талаар хоёул ярилцахаар уурж оролцсон байна. За ингээд миний хамгийн ихний тавих асуулт маань бол сэтгэл зүйн дархлаа гэж юу яг юм бэ? Аа одоо сэтгэл зүйн дархлаа гэдэг маань хүний одоо генетикээс бас нөлөөлж байгаа. Ээж аав нь тийх хүүхдээ ямар нэгэн хүчтэй ээж аваас хүчтэй хүүхэд гардаг гэдэг бас нэг тийм асуудал үүдэг. Тэгэхээр хүний генетик гэдэг нөлөөлдөг. Дээр нэмээд тухайн хүний хувийн мөн чанар гэдэг болох дээрс ээж аваас бас генетикээр нөлөөлдөг үү гэдэг тийм асуулт гарч ирсэн ба. Тэрийг эрдэмтэд судлаад юу гэж үздсэн бэ гэхээр хичнээн генетик нөлөөлдөг ч гэсэн тийм хүний дархлаа гэдэг чинь одоо сэтгэл зүйн дархлаа гэдэг чинь яг л болчмэд хүн ажиллаулаад байх тусна ажиллаад байдаг юм байна. Тэгэхээр энэ бол маш гоё юм байна гэдгийг эртнийд олоод мэдсэн ба. Тэгэхээр хүн сэтгэл зүйн дархлаагаа одоо хөгжүүлэх юм бол юу хийх вэ гэхээр зэрэг ерөөсөл өөрөө өөрийгөө хөгжүүлэх, өөрөө өөртөө ажиллах. Өнөөл 80% надаас хамаарна, 20% гаднаас хамаарна гэдэг нөхцөлтэйгээр өөрөө өөртөө ажиллах. Өөрийгөө өөрийгөө чи олж мэдрээд өөрөө өөрийнхөө хүсэл мөрөдлийг олоод мэдэрсэн цаг чи бол яалцчихгүй хүчрхийг нэг юм болж чадчихаг. А тийхгүй хин нэгнээс чи өөрийгөө хамаатан болгоод хохирчийн дүр тавиад хэрвээ ямар нэгэн хүлээлт хүлээгээд авах юм бол тэгэл чиний амьдрал төр чигтэй бодог. Хүний болох төр зэрэг хамгийн гол нь тухайн хүний сэтгэлийг ямар ба нэгэн байдал одоо муухай болгодог юм бол хүлээлт. Хүлээлт гэдэг юм орж ирэхээр л хүний сэтгэлцээг одоо удаалгаад байгаа. Тэр нь яг үг төр зэрэг энэ хүн ингэж болов, энэ хүн тэгж болов гэдэг хүлээлт. Тэр хүлээлт байхгүй бол хүн өөрөө чөлөөлөд өгчөж байгаа. Чөлөөлөд өгнө гэдэг чинь ямар ба нэгэн хүнээс юу ч хүлээхээ байна гэдэг чинь тухайн амьдралыг яг тэр чигээр нь би хүлээн зөвшөөрч чадчихсан. Хүлээн зөвшөөрөж чадчих юм бол одоо ямар ба нэгэн айц байхгүйгээр би өөрөө өөрийгөө хөгжүүлэх боломжтой болж байгаа. Бүх юм надаас хамаарна. Бүх юм зөвхөн надаас хамаарх юм бол би яаж энэ нөхцөлд өөрийгөө өөр болгох вэ гэдгийг бодоод үзчихэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг сэтгэл зүйн дархлаагаа хэрвээ чи хөгжүүлэх юм хүсэж байгаа бол ерөөсөө дээр нэмээд одоо би тэр сэтгэл зүйн дархлаа гэдэг тиймийг лайв хийсэн байгаа. Тэрийг бас үзэрэй гэж танартай зөвлөе. А тэгээ сэтгэл зүйн дархлаагаа хөгжүүлэх юм хүсэж байгаа хүмүүстэй дэлхийд өөр өөртөө ажиллаад 80% л олж байгаа гэж би танартай хэлэх байна. За энэтэй холбоотойгоор 80-20-ийн талаар залгуудтай тайлбарлахгүй бас мэдэхгүй байгаа хүмүүс ирээж магадгүй. За энэ Парето принцип гэдэг маань өгн их нэттэй энэ юу вэ гэхдээ зэрэг Италийн Парето гэдэг нэг эрдэмтэн тэр бол эдийн засагч байсан. Тэр хүн яасан бэ гэхдээ зэрэг манай улсын бүх хөрөнгөний 80% 20 нийт хүн амын 20% эзэмшдэг юм байна. Тэг баячууд бол 80% хөрөнгө эзэмшиж байгаа баячууд ч 20% юм байна. 20% нэг юм байна гэдэг тийм нэг дүрм гаргасан ба. Яг тэгтэл явж явж энэ 80-20 гэдэг Парето принцип бүх хүмүүс ашиглагддаг болсон. Одоо бүх хүн ярахаа яг 80-20 сагийн одоо тий ашиглалт ярьсан ч 80-20 яг энэ шиг хэрвээ миний ажил амжилт ямар ба нэг юмнаас хамааралтай гэж бодвол 80% надаас хамааралтай 20% гаднаас хамааралтай болчихж байгаа байхгүй. Ерөөсөөл зүтгэл гэдэг юм 80% шүү гэдгийг энэ Парето принципээр тайлбарлаад байгаа. Яг тэр шиг хэрвээ зүтгэл 80% юм бол миний гэр бүлийн ад жаргалт амьдралч гэсэн миний 80% нь. Би 80% харилцан дээр би 80% анхаарчул тий. Харилцан дээр би хин нэгнээс ямарваа нэгэн хүлээлт хүлээхгүйгээр 80% анхаарчул бит хоёрын ад жаргалт амьдралын тий хийх систем аа өөрөөсөө хийчих чам 20% өнөө хүн хийгээл явчих болчих жоо. Яг үүн шиг болох дээр зэрэг бүх юм 80-20
одоо үндэсний нийт бүтээгдэхүүний 80% одоо Монголд өлтрүүлж чинь гэж үзэх юм бол 20% гаднаас авах юм бол манай эдийн засгийн хөгжил нийтдээ 100% бас өсөж явчих гэсэн үг байхгүй юу? Яг тийм юм. 80% дотроо хийх хэрэгтэй. Манай Монгол даач тэрхгүй бид 80% хийж чадахгүй тийм бүхний гаднаас аваад байгаадаа манай эдийн засгийн тогтолцоо бас нэг болохгүй хаа тийм тал байна. Тэр 80 хүн болгон зүгээр л 80% 20% л бодоод үзчих гэл хэрэгтэй юм байна. За баярлалаа. Тэгэхээр хоёулаа ерөнхийдөө тийм зорилго гэдэг юмыг сайн таалцлаад зорилготой юм яаж хүн хүрэхтэй зорилготой хүрэхийн тулд хүнд юу юу саад болж юм сэтгэл зүйн хувьд яг ямар одоо техник хэрэгэлж хүн өөрийгөө тэр зорилготой хүргэж илүү дутуу өөр юм сатаарлгүйгээр амжилттай авч явах талаар хоёулаа ярилцъя л да. Тэгэхээр зорилгот хүрэхийн тулд бол хүнд ялцдаггүй санхүү за тэгэл сэтгэл санааны хүчтэй байдал за тэгэл найз нөхөд нийгэм ялцдаггүй хамаарна. Тэгэхээр энэ зорилготой хүрэхийн тулд таны хувьд тэр хүмүүс зөвлөгөө өгвөл яг юу гэж зөвлөх вэ? За ер нь ингээд гадаадад ирсэн хүмүүс нэг хэсэгт маш ганцаардалд ордог. Энэ ганцаардалд орсон учир нь болохоор тэд анх хэрэгтэй ямар нэгэн зорилгоо бүрэн өөртөө тодорхойлж чадаагүй ирдэг. Хэдийгээр эрхийг хүсэж ирсэн боловч тэд ганцаардалд орсны учир нь болох тэр зэрэг тэд яг очиод би юу хийх вэ гэдгийг мэдтгүй. Гадаад гоё, гадаадад очивол мөнгө олно, гадаадад сурчвал би эргэж ирээд Монголд одоо маш гоё ажилд орчихно гэсэн бодолтой хүрээд ирсэн байдаг. А тэгээ ирсэн хойно гадаадад ажилд сурах үнэхээр яг үнийг хэлэхэд юм хялбар биш. Тэр бол маш их өөрөө өөртөө хатуужилтай, төсвөртэй тийм хүмүүсийн давж гардаг асуудал байдаг. Дөнгөж ээж аавынхаа гэрт байжгаад ганцаараа амьдарч үзээгүй хүүхдүүд гэрмэлс тэр нь одоо жишээлбэл гадаад улс тэр нь гэх юм бол тэдний хувьд яг нэг ганцаардал гэдэг юм байна. Хурж ирэнгүүтэ яадаг вэ гэхдэр зэрэг найз нөхөд байхгүй, хажууд нь ээж аав байхгүй, өдрөгч нь хичээл суугаад гаднаас орж ирэхэд халам хооломд байхгүй. Тэр бүхэн тэр хүүхдэд бол маш том сэтгэл зүйн хямрал болж очдог. Ингээд ганцаардаад ирэхээр тэр болох тэр зэрэг би юу юм яах гэж энд ирвэ? Одоо Монголд одоо тэр олон хүмүүс ихтгэл найдварыг аваад ингээ хүрээд ирсэн байдаг. Тэгтэл энэ нь зөв үү буруу юу гэсэн одоо цаанаа бол ингээ айцтай холбоотой болоод явчихж байгаа. Тэр айцаас болоод дарамтнд орчихно шүү дээ. Би ингээ дарамтнд орсноо гэдгээр мэдэхгүй учраас сэтгэл зүйн хямралд орчихж байгаа. Тэгэхээр сэтгэл зүйн хямралд орсноо, сэтгэл зүйн готролд орсноо мэдэхгүй байсаар байгаад цаашаа явах учраас мэдхий байдаг. Тийм нэг асуудал байна. Одоо гадаадд ирсэн зорилгоо хүн ерөөсөө мартахгүй тул маш том вижн мэт одоо ингэж нэг би нэг том зорилго төрлөө шүү дээ. Одоо би сурах гэж ирж байна, аль хэсэл ажиллах гэж ирж байна тий. Ерөөсөө л тэр зорилгоо хамгийн түрүүнд мэдэх хэрэгтэй. Би сурах гэж ирсэн байх юм бол би юу сурах вэ гэдэг чинь бас маш чухал юм байна. Яагаад тэгтэр зэрэг Монголд хүүхдүүдийг хийдэг шүү дээ. За чи том сайн чи тоогоор яваа. Чи тоогоор л яв гэдэг. Тэгтэл үний хэрэгт өнөө хүүхд чинь тоо ч юм биш. Сэтгүүлч болохыг хүсэж ич болно. Дуу ч юм болохыг хүсэж байж болно тий. Тэгээд ингэж Германд одоо жишээлбэл хүүхдүүд эрэгтэйсээ зэрэг Германд хэрэв Монголд их сургуулаад өгсөд ирэх юм бол тэдний маш том боломж нэгдэг. Тэрний юу их тэр зэрэг одоо ямар ч чиглэлээр хамаагүй сурах тийм боломжтой болж ирдэг. Одоо яг энэ үндсэн дээр бол хүүхдүүдэд би нэг одоо мэрэгчлээ сонгоход нэг бас зөвлөгөө өгчээ. Тэрний үеийн тэр зэрэг хэрвээ чи тийм ямар ба нэгэн мэрэгчл сонгох одоо яг тийм үүднд ирсэн байгаа бол чи өөрөө өөртөө би яг юу хүсэж байна гэдэг 10 мэрэгчлээ ч юм уу 10 өөрийнхөө одоо давуу талыг бичээд үз. Эмч ч юм уу тийм эсвэл багш ч юм уу тэгтэл эмч гэдгийг ард хэнийг нь туслах гэсэн тэр хүүхдийн сэтгэл байж болно. Үнэт зүйл байж болно тийм учраас яг өөрийнхөө одоо юу хүсэж байна яг би ямар ямар хүнд хүрэх вэ гэсэн тийм 10 хүслийг л бичээд үз. Тэгэхээр 10 хүслийг бичээд үзэх юм бол яг тэр 10 дээрээ л ажил. Тэр 10 дээр одоо юу гэсэн асуулт тавих хэрэг тэр зэрэг. Окей. Энэ дотор миний ур чадвар аль нь илүү байна гэдгийг асуу. Өөрөөсөө тий. Тэгэхээр өнөө 10 ахад өөрөөр дугаарлан гэсэн үг шүү дээ. Миний ур чадвар энд нь хаана байна? За тэгээд ур чадварыг яг би одоо дуучин болох ч гэдэгт би хийжээш дууны хичээл авдаггүй гэсэн бол би мэдээж дуучин болох гэсэн итгэлтэй байхгүй шүү дээ. А тэгтээ надад хоолой байгаа бол тий. Би дууны хичээл авахд миний хоолой засагдаад би дуучин болох боломжтой гэсэн үг. А тэгэхээр хоолойтой би хоолойтой гэдэг бол тэр хүний ур чадвар болоо явчихсан. Надад хоолой гэдэг авьяас байгаа гэх юм. А харин тэгэхээр нэмж сурч юм чадах юм бол окей тэр бол нэг хайхад ах юм биш. За дараагийн өөртөө тоох юм болох тэр зэрэг окей энэ мэн хүнд хэрэгтэй мэрэгчлүү. Би энэгээр хүнд хэрэгтэй юм хийж чадах уу гэдэг асуултаа тавь. Тэгээд хүнд хэрэгтэй гэдэг юмар ахад нөгөө 10 мэрэгчлээ ч юм уу 10 өөрийнхөө хүслийг дугаарлаж үзснийхаа дараа хамгийн сүүлд тавих юм болох төр зэрэг окей энэгээр би мөнгө олж чадах уу.
За тэгээ энэ дөрвөн чи огтлцлаас тухайн хүний нэг ямарваа нэг юм гарч ирнэ дээ. Тэр бол чиний хүсэл мөрөөдлийг бүх багтаасан байгаа. Чиний одоо тий зорилгыг багтаасан байгаа. Чиний дээр нэмээд мөнгө олох дараа нь хүү дуучин боллоо гэд мөнгө олох уугүй юу гэдэг чинь бас асуудал. Чи чадахгүй бол дуучин болох мөнгө олохгүй бол тэр гэр бүл тэжээж чадахгүй юм чи яах юм гэдэг асуудал гарч ирнэ. Тэр бүхний дараа өөрөөсөө тавихгүй тулд хүн эхнээсээ энийг бодоод мэрэгчлээ сонгох тийм боломж байгаа. Тийм учраас энд ирсэн хүүхдүүд өөрөө өөртөө яг одоо тэр боломжийг ашиглаж ээж аавынхаа хүсэлээр би хийсэн байна уу? Аль эсвэл тий өөрөө өөрийн миний хүсэл байсан байна уу? Энэ мэрэгчлийг сонгох. Одоо яг тэрэн дээр л өөрснөө ажиллаад үзэх хэрэгтэй. Тэгсний дараа мэрэгчлээ сонгоно. За тэгэхээр нэгэн тал хоёлаа мэрэгжил сонголтын чиглэл рүү орсон. Ялцчгүй энэ нашигаа герман уурж байгаа ч юм уу гадаад руу явж байгаа хүмүүс маань нэг бол ажиллахаас нөгөө бол сурах гэж өөрийгөө мэрэгшүүлэх гэж л ирдэл байгаа шүү дээ. Тэгэхээр зорилготойгоо яг хүний хувь хүний маань одоо тэр мэрэгжил сонголт нь холбогдчихж байгаа учраас энэ дээр хоёлаа нэг сайхан мөчлөгтэй нь холбуулаад ярьж төлөвлөгөө хий гэж бодвол. Окей. Хүн ер нь ингээд амьдралдаа өөрчлөлт хийж байгаа хүмүүсийг хараад байгаа. Нэг бол гамшиг тохиолдог. Нэг бол зовлон тохиолдсон хүмүүс өөрчлөгдөв. Тэгвэл зовлон үдсэн хүн өөр зөвлөн болцсон гэдэг нь шүү дээ, тийм. Эсвэл өвдсөн хүн өөр зөвлөн болцсон. А тэгтэл чинь заавал тийг зовлон үзэхгүйгээр хүн гэр нь амьдралд нь өөрийгөө өөрчлөх тийм гурван үе шат гэдэг гэж байна. Тэр нь юу гэхээр зэр яг одоо хүүхдийн өс төрних үе буюу одоо 2 настай да хүү 2 насны синдром гэдэг дэр миний гэдэг юм гарч ирэхгүй. Тэр үед болохоор хүн хүүхд яадаг гэхээр би гэдэг чинь тустай юм байна. Би гэдэг бол хувь хүний шалгарал, ялгарал гэж байдаг юм байна гэдгийг ойлгодог үе нэ. Энэ үед нь болохоор ээж аав нь яг тий зөв хүмүүжүүлээд зөв харьцаад тэгээд ирэх юм бол хүүхд бас нэг нэг өөрийгөө зөв болоод ирж байгаа. За тэрний дараагийн үе болох дээр зэрэг хамгийн гоё юм нь одоо шилжилтийн нас. Шилжилтийн насн дээр хүүхдүүд ээж аав юу хэлэн дандаа тэрний эсрэг үгүй. Би өөр хүн, би танаас өөр хүн. Би өөрийнхөө замыг өөрөө шийдэж гин гэх мэт асуудлууд гардаг. Яг шилжилтийн насан дээр энэ яах вэ гэхдээ зэрэг манай монгол хүүхдүүд төр жоохон хажуу явагддаг. Тэр нь юу вэ гэхдээ зэрэг оюутан болоо. Тэгтэрсэн зэрэг яг тэр үе одоо тий гадаадад сурах гэж байгаа хүүхдүүд бол одоо л ашигла. Яг одоо чи юу хүсэж чинь тэрийг хий. Тэрнээс их хөксөрч ирэх хизээ нэгэн цаг энэ яг миний хүссэн юм уу гэдэг асуултыг өөртөө тавих шаардлага байхгүй л шүү дээ. Тэгэхээр зэрэг яг энэ шилжилтийн насан дээр боёо одоо шинээр мэрэгчл сонгогч байгаа насан дээр өөрөө хий. За хэрвээ энэ үе өнгөрчих юм бол хүнд хизээ нэгэн цагт одоо нэгэн насны од эрэгтэй зэрэг эмэгтэйчүүдэд одоо цэвэршилтийн үе гэдэгт адилхан эрэгтэйчүүдэд midlife crisis гэдэг үеийг эхэлдэг. Тэр нь болох тэр зэрэг германчуудад судлагдсан югаар болохоор герман хүмүүс 43 насндаа ч юм те тэгж явагдчихо гэсэн байна. Яг энэ үедээ хүн өөр өөртөө бас нэг тийм асуулт тавьдаг. Яг миний хүссэн амьдрал байв уу? Яг би энэ замыг сонгоод энд хүрээд ирвээ. Яад би хизээч ийм амьдрал хүсэхгүй гэсэрний ийм амьдрал хийцэн болов. Энэ ажил дээр би ингэн ангин байх хэрэг байна уу гэх мэт тий. Тэр үед хүн бас нэг өөрчлөлт их боломж байдаг. Тэр үед маш их хүмүүс юм хувь хүний хөгжил гэдэг юм руу орж өөрийн өөрчлөлт алах нь тэгээд. Тэгтэрс зэрэг одоо Монгол хүмүүстэд зөвлөхөд яг л залуу насны дэрэг тэрийг ашиглаа. Өөрийн хүслээ хий. Тэгэхгүй бол 40 хүрчээд оройтож хийгээд хизээний цаг энэ мөх миний хүссэн юм уу биш үү гэдэг асуудалд хүрчээснээр одоо хийх шанс ашиглаад хүүхдүүд минь хийчих юм бол тэдэнд маш их гоё боломж байгаа юм шүү гэдгийг би одоо залуугийнхэн бийлмээр нь. Тэг та энэ дээр хэлчихгүй айрын зорилго, холын зорилго гэж нэг юм байгаад байх шиг байна. Тийм. Холын зорилго гэдэг бол ерөөсөө яг тухайн яг жинхэнэ хүсэл мөрөөдөл гэдэг чинь ороод ирж байгаа. Маш гоё том холын зорилготой байх хэрэгтэй. Хүний холын зорилго том байх тусмаа сайн. Холын тэр зорилгоо яах вэ гэхдээ зэрэг бид нар ч одоо жижиг жижиг зорилгоудад хуваадаг байхгүй. Тэгэхээр тэр жижиг жижиг зорилгоудад хуваасныхаа үндсэн дээр тэр жижиг зорилготой хүрэхин тулд би ямар замыг сонгох вэ гэдгийг хүн өөрөө бас шийддэг. Тэр нь юу вэ гэхээр тухайн хүний тактик буюу стратеги болоо явуучих юм. Тэгэхээрс яах вэ? Одоо хүн хэрвээ тий чиний холын зорилго чи маш мэдлэгтэй нэгэн багш ч юм уу хэнийгэнд мэдлэг түгээсэн хүн болохыг хүсэж байгаа бол чиний зорилгоо биелүүлэхин тулд чи юу юу сурах вэ гэдэг чиний жижиг жижиг одоо ойрын зорилго болоо явуучих юм. Ойрын зорилготой хамгийн түрүүнд чиглэлд мэдлэг өөртөө одоо хоримтлуулна гэсэн бол чи ямарваа нэг их сургалт сураад яг тэрнийхээ тухай мэдлэгийг чи өөртөө хоримтлуулна. Тэгтэл чи яг ингэж явж байтал окей би энэ сургалт сурмаараа нэ гэдэг ингэ явж байтал чи тэр чинь чиний ойрын зорилго гэж бодоод явж байтал чи гэв гинтхэн шалгалтын дээр унчих магад.
тийм гот хүүг яадаг вэ би шалгалсан дээр унтлаа. Одоо энэ миний одоо зориг биш. Би одоо чадахгүй мэн балидо гэж хүн бодож магадгүй. А хэрвээ холын зориг чиний хүсэл мөрөөдөл бол хүн яагаад гэдэг яагаад би нэг сурах гэж байгаа юм бэ гэдгийг мэдж байгаа л яаж би сурах вэ гэдгийг хүн аль хэзээний олчдаг байхгүй. Тэгэхээр зэрэг окей энд нэг шалгалтанд оноод энэ сургалт сураад энэ зоригтой хүрч чадахгүй бол би дараагийн замыг сонгоё. Яг л өнөө олон А Б С гэдэг одоо төлөвлөгөө байдаг шиг дараагийн зам. Окей, би энэ сургалт сурч дийлсэнгүү. Тэгвэл би энээс арай өөр одоо бүтэн сургалт биш юм аа гэхэд тал цагаар сурдаг сургалт сурья. Би тэгэхгүй бол миний одоо бидийлэхгүй мэн баг багаар явъя гэв. Ингээд ер нь хүн эцсийн эцстэй өөрийнхөө энэ жижигхэн зориглох жижигхэн жижиг алхмаар ойртоодох юм бол чи хизээний цагт өөрийнхөө тэр том зоригт хүрэх байхгүй. Жижигхэн алхмандаа хүн ийм хиймх алхмаар ойртох ёстой гэдгийг мэдэхгүй нэг л өдөр хүн уналтанд орнгоо маргааш юм аа би хийж чадахгүй нэлийг хайчих тохиолдол байдаг. А хэрвээ чиний хүсэл мөрөөдөл чинь том зориг чинь маш том байж чадах юм бол чинийх байж чадах юм бол тий хэнийг нэг биш чинийх чи өөрөө өөртөө тэрийг одоо хүсэл мөрөөдлөөрөө хийж байгаа бол чи энэ зам болохгүй мэн хэ энэ замаа сонгодог тийм жижиг одоо зорилгоодыг өөрөө өөртөө гаргаж чаддаг юм. Тэр жижиг зорилгоодынхаа үндсэн дээр чи дэвтэр дээрээ бичснээр л ингээл багаар хийгээд юм. Ерөөсөөл өдөр бүр өөртөө би алхам хийж байна уу гэдгээр бодно. Одоо тэгэхээр ямар ба нэгэн үйлдэл хийх юм бол тхэн өөрөөсөө асуудаг байхгүй юу? Окей, энэ миний зорилго мөн үү? Энэ миний зорилго намайг хүсэл зорилго нэг алхам хүрэхгүй гэдэг асуудлыг өөрөө өөртөө асуудлыг өөрөө өөртөө асуултыг тавих хэрэгтэй. Хэрвээ хүргэнэ гэх юм бол окей, тэгвэл би заавал одоо энэ хийх ёстой юм. Жишээлбэл чи маргааш шалгалттай байж ч тийм. Өнөөдөр чи А би ирээдүйд маш гоё эрдэмтэн болох ч байгаа гэж шал ондооч хэллээ. Одоо нэг том ном барьчаал суугаад байвал чи маргааш шин шалгалтанд чинь тэр чинь чиний ойрын зорилго биелэхгүй болчих жоохоо байхгүй. Тэгэхээр зэр яг энэ асуулт нь окей, энэ миний хүсэл мөрөөдөлд хүрэхгүй. Хүрхэн чам ном унших нь чамаг хүргэн. А тэгтээ яг одоо хийх ёстой юу гэдэг асуулт чинь одоо би шалгалтандаа биелэх ёстой юу? Аль эсвэл одоо би энэ ирээдүйд надад хэрэгтэй энэ номыг унших ёстой юу гэдгийг чинь ялгаад өчөж жоохоо байхгүй. Тэр гочин яг одоо чиний хийх ёстой юм чинь шалгалтын болохоос шин ном биш вэ нэг асуулт. За тэгвэл яг одоо би энийг ам хийх ёсгүй бол хажууш тийш тавиад өөрийнх нь хийх ёстой юм хийснээр ингээд алхам хүртэж жижиг юм хийгээд ингээд миний чеклист өөртөө хүн гаргачихдаг байхгүй би яг юу хийх вэ гэдэг. Тэгэхээр зэрэг миний зорилгот хэрэггүй юм би ерөөсөөч хийхгүй. Би зорилготой хэрэгтэй юм өдөр тутам баг багаар хийгээ явахад хизээний цагт өнө том зорилготой би хүрэх юмшгүй боломжтой байдгийг. За баярлалаа. Одоо мэрэгчлээ сонгох гээд наашигаа бүрээд ирчихсэн хүмүүсд бол бас санхүүгийн асуудал байна. Санхүүгийн асуудал чинь бас нэлээд том дарамт тагаад байгаа. Хүмүүстэй ингээл ярилцлага хийгээд оюутнуудтай ярилцлага хийгээд явж байхлаа. За тэгээл сурах гээд ирчихлээрээ ажиллал хийх юм да. Тэгээд ажиллаад байрны мөнгө төлөө, даатгалын мөнгө төлөө хэдэж явах юм а гэсээр ингээл семестр өнгөрчдөг гэж ярьж байдаг. Тэгэхээр та бас хичээлүүд дээр маш гоё санхүүгийн чиглэлийн юм хичээл коучинг хичээл нэтлсэн байсан. Та санхүүгийн чиглэлээр залуучууд маань зөвлөгөө өгөөч. За ер нь хүний санхүү гэдэг юм тий, хүний амьдрах мөнгө гэдэг маань юу вэ гэхээр зэр чиний олсон орлого, чиний гарсан зарлахын л үлдэгдэл юм байна. Тэрэн дээр л чи одоо тоглоно шүү дээ. Тэгэхээрс зэрэг хэрвээ чи санхүүгийн эрхчлөө за санхүүгийн эрхчлөө гэхээс өмнө санхүүгийн хараат бус байдал гэдгийг ярьсан баг дээр өг. Санхүүгийн хараат бус байдалд орно гэдэг чинь тухайн хүний сэтгэлгээ байх байхгүй. Зарим хүн болох дээр зэрэг маш бага зардал гаргаад тэгээд яагаад гэхээр зэрэг зардлаа тамжчихжээ шүү дээ. Тэгэхээр чи өнөө орлого минь маш ихээр үлдэн. Орлого зарлаг хоёрын чинь дунд чинь тэр хүнд нэлээд үлдэнэ тест. Тэргээрээ одоо маш гоё амьдраад идэх хүмүүс байдаг. А тэгтэл нэг хэсэг нь болох дээр зэрэг олсноосоо илүү үрээд нэг харахад л нэг гоё тансаг юм худалдаж аваад идэг. А тэгсэрний санхүүгийн аач байхгүй тийм хүмүүс байдаг. Тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр зэрэг ерөөсөө чамд хоёр л арга байна. Нэгдг нь яах вэ гэхээр нэг бол орлого нэмэх ба бол зардлаа тамжих ба. Тэгэхээр зэрэг одоо би хүүхдүүдэд ерэн зөвлөхөд энэ одоо гэр бүлийн одоо эсвэл тийм ховь хүний яг тийм санхүүгийн хүснэгт орлого зарлахын хүснэгт гэдэг юм их чи ерөөсөө яг нэг сар өөр дээр хийгээд үзлэгийг зөвлөмөр байна. Яа тэгэхээр зэрэг тэгээд трийг хийгээд үзсний дараа чи яг юунд мөнгө өрөөд байна вэ? Аль эсвэл ямар хэрэггүй юм мөнгө өрөөд байна? Одоо яг нэг халаасны цорхо гэдэг шиг заримдаа юунд өрсөн мэддэхгүй мөнгө дуусчих тохиолдол байдаг тийм. Тэргээ гаргаад аав. Одоо тийм гочин чамд заавал гарах ёстой зардал гэж байна тийм. Тэр нь одоо байрны мөнгө, дэрний мөнгө, хоолны мөнгө, тэгээд одоо даатгалын мөнгө, одоо
өөр юу ч гэдгийг тий. Тэгээд за яг оюут юм чинь чи 6 цаг гэх юм уу гэж хүн оруулахгүй бол ер нь болохгүй. Тэрийг бас оруулах юм. Тий, тэгээд одоо нөгөө сургуулийн семестр тикет буюу одоо сургуультай төлдөг юм нэг семестр юм уу гэж үүдэг. Энэ бүгдийг төлсний дараа үлдсэн мөнгө чинь чамд одоо яг чиний мөнгө болж байгаа. Энэ мөнгөг чи яаж өөртөө ивтийн зарцуулах гэдгээ үзэх юм тул хамгийн түрүүнд зардлаа танаад зардал дотроо хэрэггүй зардлуудаа л хасчих хэрэгтэй. Тэр дотор ямар хэрэггүй зардал вэ? Ирчүүдэд жишээлбэл орой болгоо явуудаг гэж маа. Октод болох тэр зэрэг үнэтэй хэрэглэл хэрэгсэл авдаг гэж маа. Тэгт яг үндэ тэр нь өөрт нь яг хэрэгтэй мөн үү? А тийм гол чинь дэлгүүрт орчоод хүүхдүүдэд хэлэхэд ер нь өөртөө нэг зөвшөөрөх одоо зуршуулах юм болох тэр зэрэг энийг би авах гол хүчих гээд байна. Энэнгүй бол би одоо тийм бүр амьдрч чадахгүй даа гүрээд байна. Гэдэг тэр асуултыг өөртөө тайд үзэх хэрэгтэй. Тэгэл мэдээж тий тэрэнгүй бол чи өөхгүй л хахгүй юу. Тэгтэр зэрэг окей. Энийнтгүй бол би өөхгүй юм чи энийг орхичоо гэдэг тийм нэг сэтгэлгээ өөртөө суулгаж сурчих хэрэгтэй. А хэрвээ тэр чин тэгсэн ч гэсэн толгойноос чин гарахгүй бол гэртээ хараад 2-3 хоног өөрийгөө амраагаад үтцсэн. 2-3 хоног амраагаад нөх чи бүр ингээд чиний толгойноос гарахгүй заавал хэрэгтэй юм байвал окей, надад тэгвэл очиод үзье гэв. Тэгээд очиод авчулна. Яагаад гэвэл 2-3 хоног хүн гэдэг чинь яг үнэн хэрэгтэй, хэрэгтэй юм авдагш. Сэтгэл хөдлөлөөр худалдаа авалт хийдэг гэдэг бол маркетинг юм ааш том судалгаагаар батлагдсан байна. Сэтгэл хөдлөлийн худалдаа авалт гэдэг нь тухайн үеийн эмоцс шийдэгдэж байна. Тэрс 2-3 хоногийн дараа тэр эмоцо дараад хүлээд үзэх хэрэгтэй байхгүй. 2-3 хоногийн дараа ч шал ондоо сэтгэл төрнө. Жинхэн хэрэгтэй байна уу? Жинхэнэ хэрэггүй байна уу гэдэг чинь яг тэрэн дээр гараад ирнэ. Тэгэхэр нь тэрийг авчулна. Ам бусдаар бол хэрэггүй. За тэгээд орлогоо яаж нэмэх вэ гэхдээ зэрэг оюутан багт ерөөсөө нэг орлогоо нэмээд авах боломж авахгүй. Ганцхан боломж бол та нарт семестрийн амралтын үеэр л байгаа. Тэр амралтын үеэр та нар ерөөсөө яг ингээл олсон мөнгөө одоо нөгөө семестрээс илүү гарсан мөнгө ба штэ тий. Семестрийн үед хэрэгэлдэг байсан мөнгнөөс илүү гарсан мөнгийг би илүү олсон юм чинь одооник үрчээ гэсэн бодлоор биш. Би илүү олсон юм чинь өвөлтөх одоо хадгалаад энийг хадгаламж үсгэчээ гэсэн байдлаар ерөөсөө энэ мөнгө надад байхгүй юм шиг хадгаламж үсгэж сурч байгаа. Тэгэх юм бол та нарт өвөлт маш гоё боломж бүрдэж байгаа. Ямарваа нэг юм санаа зовхгүйгээр хичээлээгээр яг өглөө гараад хичээлээгээр оройн нэрэл тэр байгаа мөнгөөр эдэл. Тэгэл өвөлтөө бол яг үннийг хэлэхэд тийм ачил бол их болдоод байдаггүй байнгын ажилтай л биш бол тийм. Тэгэхээр зундаа тэр мөнгө хадгалаад өвөлтөө ажиллах, өвөлтөө сурах нэг тийм боломж байгаа. Тэрэн дээр бас бодоорой. Монгол хүмүүсийн цагийн менежмент мэдрэмж, за европчуудын цагийн менежмент гэдэг нь цалин сар талаа чал хоёр өөр байгаад байгаа. Та цагийн менежмент гэдэг талаар зөвлөх үгүй юу? За цагийн менежмент дээр болох төр зэрэг би яг одоо оюутнуудад гэж хэлэх юм бол ерөөсөө өөртөө тийм төлөвлөгөөтэй бай. Төлөвлөгөө гэдэг нь яг их төр зэрэг яг өөрөө ингээд бичдэг тийм дэвтэртэй бол. Тэр дэвтэр дээр ерөөсөө чиний бүх юм бичигдэх хэрэгтэй. Яг тэгтэр зэрэг окей маргааш өглөө би 9-өөс 12 хүртэл хичээлтэй. 9-өөс 12 нь хичээл. 12-оос за нэг хүртэл хоол тий. Нэгээс цааш одоо юу гэх юм номын санд суулаа. Номын санд сууж ирээд толгоо сэргийх маягтай би тийм юм хийн, ийм юм хийн гэсэн. Яг тэр их нарийн төлөвлөж хэрэгтэй. Хэрвээ тэгээд ингээд бүгдийг ингээд нарийн төлөвлөөс сурчих юм бол төлөвлснийхаа дараа эрэгэ чи маргааш нь харахад окей би өрт өдөр хийн гэсэн юмнуудаа хийж чадчихгүй юу гэдгийг маш гоё олж харах боломжтой тэгэхгүй. Хийж чадаагүй бол яад хийж чадаагүй байноу гэдгийг өөрөө өөртөө тийм тусгалаа олж харах тийм нэг боломжийг дэвтэр чамд өгд юм аа. Тиймээс дэвтрээ ер нь яг хөдлөөс урчих. Тэгэхээр дэвтрээ хөдөлчөөд ингээ харах дээрс чинь зэрэг окей өчигдөр би арай 6-9 цаг хүртэл хичээлээ хийнэ гэж төлөвлөгөөд бичсэнэд би тэрийг хийгээгүй өнөөдрийн төлөвлөгөө дахиад л тавих хэрэгтэй болчихо. Яаг би хийж чадаагүй гэдгийг өөрөө өөртөө үнэнчээр хариул. Яахав нөгөө дундаг дулмын төрс өдр боллоо. Би төрс өдрт яа дамжаагүй шүү дээ тий. Аа тэгвэл өнөөх чинь харна шүү дээ. Окей. Би энэ төрс өдрт яваад хичээл хийж чадаагүй. Тэгэх юм бол дараагийн удаад би энэ төрс өдрт үгүй гэж хэлж сурья даа гэд. Тэр хөвгт өөртөө хөвшүүлэх юм шүү дээ. Яаг тэр зэрэг чи хүнд тий. Одоо ингээ хартал чинь Дулмагийн төрс өдөр нэг л өдөр болно. Энэ өдөр нь заавал очих ёстой гэсэн бодлоор тухайн хүний төрс өдөрт хандх юм бол чиний хичээл хизээ хийхдэх вэ? Чи өнөөдрийн тээ ямар нэгэн өөрт хэрэггүй юмд заа гэж хэлснээр өөртөө хэрэгтэй маш нэгэн том юмд үгүй гэдгийг хэлж байгаа гэдгээ дандаа бод. Тийм учраас чи өөрт хэрэгтэй юм чиний нэг номер байх ёстой.
Тэрнээс биш хин нэг нь хэрэгтэй юм чиний нэг номер биш. Зөвхөн энэ яралтай учраас чиний хувьд чухал гэдэг юм бол ерөөсөөч биш. Тэгэхээр чиний хувьд нэг номер юу вэ гэхээр чиний хувьд чухал, чиний хичээл чухал, чухал чиний хувьд яралтай. Чиний 2 хоногийн дараа чи шалгалтай бол чиний хувьд яралтай, яралтай. Тэрнээс биш өнөөдөр болж байгаа. Дулмагийн төрсөдөр яралтай болохоос биш чиний хувьд чухал биш. Тэгэхээр тэрийг зүгээр л ингээ хойшоо тавьчих болно. Окей, энэ удаа чи ялгасч болно. Гэх мэт. Аа тэгээ чи 7 өдрийнхөө төлөвлөгөө хийсэн байхад хүн бас ингээ төрсөн өдрийн урьдлах ирэхэд үгүй ямчихгүй нэ гэдгийг хэлж чаддаг болчихж байгаа байхгүй юм хараад. Тэрнээс биш харахгүй гал тий. Өө за тэгж аа болчих хэл үүдэ гэж хандх юм бол тэр чин бас муухай. Тэгэхээр эхнээсээ яа тиймээ чадна үгүйгээ хэлж чаддаг байх юм бол тийм байна. За хоёрдогт энэ болох төр зэрэг өөртөө чухал болон яралтай юм гэдгийг хамгийн сайн ялгаж сур гэдгийг нэг одоо зөвлөгөө би танарт өгье. Хоёрдох юм нь юу их төр зэрэг хурдан биелэгдэх одоо буюу хурдан хийгдэх системийг тухай бүртгэн хийж сураа. Бид нар гэр орон ямар муухай байна гэж ингээд хардаг. Тэгтэл чи 1 минутанд хийгээд чадчих юм бол 1 минутанд нь хийж сур. Одоо жишээлбэл найз нөхдөг уцаар ярих бол 1 минут 5 минутаас илүү битгий өөртөө тийм хугацаа өчгцэн 5 минут би хүнтэй уцаар ярина утсан дээр би 5 минут мэйл дээр би 5 минут гэдэг тийм дүрмийг өөртөө өгч гэх юм бол тэрнээс л хугацаа чи тэрэнд гарах шаардлага байхгүй мэйл ингээд хардлаа чи 5 минутаас илүү гарах гэдэг гээс уцаар яриа 5 минут ярьсан ч хамт ашигтай үстэй тийм учраас цаг гэдэг бол маш чухал ялангуяа сурч яах тэг хүн бүхэнд 24 цаг гэдэг. Тэр 24 цагийг бид нар яаж ашиглах вэ гэдгээс болж тухайн хүний амжилттай байх уу, амжилтгүй байх уу гэдгийг юм хийдэг тодорхойлогдчихдаг байхгүй. Тэгэхээр зэрэг цагийн менежмент гэдгийг өөртөө маш гоё хийж сурах хэрэгтэй. А тэгээд би одоо энэ хичээлээ хийх гэтэл чинь ширээндээ суугаад хичээлээ хийхээс өмнө ингээл цаа тент одоо тий нөгөө нэг цаа уучмаар ах энэ тент ч тэрнтэй ярьчмаар ах ингээд хүмүүс хэрэггүй юм руу ингээд явчих гээд идэх штеп тий. Тэгэхээр тархиндаа дотдох цаг өгөлгүй шууд өөртөө би хичээлийн хийний 6-аас 9 хичээлийн хийний гэсэн бол 6 цаг цэрүүлэг дуус. Дуугарлаа бослоо 1 2 3 бодох цай өгөлгүй өөртөө шууд 1 2 3 гэдэг командыг өгөөд ширээнтээ суугаад сурчих. Тэгэх юм бол энд хүн чи хичээлийг хийн. Тэгэл дараагийн чи 6-аас 9 хичээл бол яг 9 цагт чи босоо. Чи 6-аас 9 цаг юу хийсэн мэн ямар их юм амжилсан байна. Өөртөө маш гоё тийм одоо амжилтын мэдрэмжийг авдаг. Тийм учраас ерөөсөө өөртөө энэ нэг жижигхэн жижиг юм ямиг л одоо хөвшил болгоос орчих хэрэгтэй юм байна. Тэр хүмүүсд маань мэдээлэл ханаас авах хэрэгтэй тийм зөв мэдээллийг. Зөв мэдээлэл гэдгийг зөв орчин бүрдүүлж яаж л хөвхөлт олж аа. Зөв орчин хүн яаж бүрдүүлэх вэ гэхээр зэрэг өөрийнхөө яг зорилгох нийцсэн зөв орчныг бүрдүүлэх ёстой. Жишээлбэл одоо чи өнөөдөр оюутан болоод яг оюутнуудтай л найзлчиж хүн зөв мэдээлэл авах. Тэрнээс биш би одоо өнөөдөр тэг ямарваа нэгэн ажил хийх гэж ирсэн зорилготой хүнтэй очиж өдөржин оройжин цагаа өнгөрөөдөг болвол би тэр хүнээс хизээч миний сургуулийн талаар миний одоо зорилгын талаар мэдээлэл авч чадахгүй шүү дээ. Тэгэхэр зэрэг орчин гэдэг бол чиний хамгийн ойрын 5 хүний дундаж гэдгээр чи тодорхойлогдож байгаа. Тэгэхэр би ямар хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлэх вэ гэдгийг хамгийн түрүүнд бодсон. Чи хэрвээ магадгүй чи одоо эдийн засаг сурдаг оюутан болов чи яг эдийн засгийн мэдлэг өг. Тим 5 хүнтэй л чи найзал. Хамгийн ойрын дотны 5 хүний тим хүмүүсээр сонго. Аа тэгээд тэр хүмүүсийн дундаас олж авч чадахгүй мэдлэг мэдээлэлээ чи ямарваа нэг коуч дээр очиж авах боломжтой байна. Аа тэгээд нөгөө 5 хүнээс яах вэ гэхдээ зэрэг окей би ийм юм хийх чинь ийм санаа байна гэдэг өнөө хүнтэй яриад үзэхэд өнөө хүн чи мэдэхгүй бол чи одоо уцаж очих нь л тоо уцаж коучд хандна. А гэхдээ энд нэг бас нэг гоё юм хэлээ. Тэрний үеийг төрсөр спаринг партнер буюу одоо яг өөрөө чинь хөгжүүлдэг, хонис чинь түлхэж өгдөг тийм нэг хүнтэй болох хэрэгтэй. Тэр чинь чам тэр чиний коуч биш шүү дээ үгүй тий. А тэгсэр нэг чиний хамгийн дотны чиний бүх мэдээллийг чам одоо авч идэг, өгч идэг, дээр нэмэг чамтай ижил зорилготой нэг байх хэрэгтэй. Тэгэд яг тэр ижил зорилготой хүнээсээ л хүн олж мэдээлэл олж байгаа. Ижил зорилготой хүнээсээ хүн мэдээлэл олж авч чадаагүй үед харин окей энэ асуудал дээр яг танд нь хандсан коуч танд яа гэдэг тийм асуудал ирж байгаа. Аа тэгэд энэ яг тэр гэхдээ зэрэг хүн өөрөө өөрийгөө олоогүй хэс болоод аль эсвэлтэй ямарваа нэг юм дээр жижигхэн асуудал гарахад тэрийг яаж даван туулах вэ гэдгийг мэдэхгүй гэсэн болоод хүмүүс одоо хүсэл зоригтой хүрхгүй байх боломж гэдэг. Яг энэ үед бол коуч хандаад коуч яг тэр асуудлыг нь л ингээд шийдэд өгчих юм бол болоо явчих чам. Тэрнээс биш хүн бүхэл амьдралаараа коучор янзлуулна гэж болохгүй шүү дээ. Одоо би нэг хөтөлбөр нээж чагаан тэр талаараа танарт хэлээд өгчээ. Тэрний яг яг тэр зэрэг
та амьдрал таны амьдралын коуч та гэдэг тийм хөтөлбөр байгаа. Энэ яг вэ гэхээр 10 сарын 4-өөс би 5-аас 6-ын 7-ын тийм хөтөлбөр нэ. Энэ дээр болохоор хүн би хин бэ? Би яах гэж юм тий хүн болж төрсөн юм бэ? Миний хүсэл мөрөөдөл юу вэ? Би тэр хүсэл мөрөөдөлдөө хүрэхийн тулд ямар ямар ур чадварыг би өөртөө одоо хэвшүүлэх ёстой вэ? Ямар одоо зуршил дадлагыг би өөрөө өөртөө биелүүлэх ёстой вэ? Тэрэнд хүрэхийн тулд надад ямар хэмжээний санхүүгийн мөнгө хэрэгтэй вэ? Ямар хүмүүсээр би өөрийгөө хүрээлүүлэх хэрэгтэй вэ? Гэх мэт тэр бүгдийг ингээд тухайн хүний төр зөрчилдөнд харуулад ингээд амьдралын зөрчил таарсан тийм ууч таны амьдралын коуч та гэдэг тийм курс бэхжүүлэх юм. Тэгэхэр зэрэг хүн насаараа нэгэнд коучс одоо хараад бас байхын тулд хүн өөрөө өөртөө коуч хийх хэрэгтэй. Тэр коуч хийхээ яаж хийх вэ гэхээр хүн өөрөө өөртөө зөв хийх хэрэгтэй. Зөв хийх юм тулд өөрөө өөртөө тохирсон архийг мэддэг байх хэрэгтэй. Тэр архуудыг хинээс олох коучос л олж авах. Тийм учраас хүн энэ курсыг хийгээд өөрөө өөртөө коуч хийгээс урьчих юм бол бүх асуудлыг чи коучос асуугаад байх шаардлага байхгүй. Жижигхэн юм дээр одоо авч чадахгүй юм л чи коучос асуу. Тэрэнд бол нэг цагийн одоо коучинг зөвлөгөө байхад хангалттай болчихоо. А босод үед өөрөө өөртөө коуч хийгээд явчихна. Тэгэхээр хүн өөрөө өөрийнхөө орчныг бүрдүүлэх ёстой гэдэг нь энэ дээр гарч байгаа. Коучинг одоо ямар нэгэн групп коуч гэдэг нь бас нэг сайн тал нь юу их төрцөр тэн дундаас яг өөршгөө сэтгэж байгаа. Яг өөршгөө урагшлахыг хүсэж байгаа. Яг өөршгөө тийм зорилготой хүрэхийг хүсэж байгаа. Тийм хүмүүсийн игнэнд ороод явчихж байгаа. Тэр хүмүүс яах вэ? Би биндээ туслана. Тэр хүмүүс яах вэ? Чиний мэдхгүй чамд хэлж өгнө. Чиний мэдж байгааг чи бусдаа хэлж өгнө. Тийм учраас нэг юм групп болоод тэр групп дотор өөрийнхөө орчныг бүрдүүл ингээ явах юм бол тухайн хүн бүр илүү гоё тийм боломж бүрдэж байгаа юм. Тэгэхээр та нарыг би тэр хөтөлбөртөө урьж байна. 10 сарын 4-нд гэхэлээр энэ интернетээр болох коучинг сургалт уу? Тийм 10 сарын 5 нэгдүгээр өдөр байна уу тий? Тэгэхээр 10 сарын 5-нд эхлэх юм байна. Тэгэхээр 7 хоногийн 5 өдөр нь болох дээр зэрэг одоо миний коучинг хичээл явагдана. Өглөөгөр би дандаа тийм одоо лайв коуч хөгжөлттэй тэр групптэй хийчихэн. Дээр нэмээд би даалгавраа мэйл өгөөд явчихна. Даалгавраа хийгээд тэрний хадараа болохоор хагсаа юм уу бүтэн санд би хөгжөлттэй нэг асуулт хариултын лайв гэдгийг хийчихэн. Тэрэн дээр 7 хоногийнхаа 5 өдөр болсон тэр бүх юм аа. Хүмүүс надтай яриад коучинг зөвлөгөө авах боломжтой байна. За ингээд 5-7 хоног буюу би одоо нийт бол 5-6 модуль би өөртөө бэлтгэсэн маань 6 дахь модуль олох дээр зэрэг би ямарваа нэгэн юм хийгээг байгаа. Хүмүүсийн дундаас яг юу хэрэгтэй вэ гэдэг нь шинэ модуль гарч ирэх учраас тэрийг би бонус модуль болгоод тэгж явна гэсэн үгнээс тэрийг одоо тавьсан маа. А тэгэд хүмүүс мэнь яадаг ирэх төр зэрэг энэ коуч надад бүх мэдлэг мэдээллийг өгөх ёстой гэсэн тийм байдлаар ханддаг. Би ч анх бүх мэдлэг мэдээллийг өгч болно. А чи өөртөө ажиллах юм чи шүү дээ гэдэг тэр одоо даалгавраараа өөр өөртөө мэдрүүлдэг. Хүн өөр өөрийгөө өөрчлөхийг хүссэн байж ч миний коучинг одоо энэ сургалтанд хамрагдаар тэрнээс биш хин нэгнээс энэ л намайг өөрчилчих болов гэсэн тийм битгий миний сургалтанд хамрагдаар чи эцэс төгсгөлгүй яг өөр өөртөө өөрчлөлтийг хүссэн бол надлаг андаар бусдаар битгий цагийн гарц шүү өнгөний гарц шүү гэж хэлнэ. Энэ коучинг за амьдралын коуч тэгээд сэтгэл судлал хоёрын хооронд ялгаа байна. Сэтгэл судлаач коуч хоёрын хооронд тань маш том ялгаатай ба. Сэтгэл судлаач гэдэг одоо яг германд бол сэтгэл судлалаар ажиллах гэдэг одоо мэрэгжлийг эзэмших юм бол хүн яг эмч шиг тэг эмч хүн ямар нөхцөл байдлыг яах вэ? Яг тэргээр явдаг. А сэтгэл судлаач гэдэг болох дээр зэрэг одоо коуч гэдэг хүн болохоор сэтгэл судлаач гэдэг мэрэгчлийг хитэгэр эзэмшсэн ч гэсэн тэрийгэ бусдад өөрийнхөө амьдралын туршлага дээр одоо ингэ тулгуурлаад тэр чиглэлээр одоо эксперт буюу одоо хамгийн одоо би нэг номеро гэсэн хүн тэрийгэ цааш нь хүмүүс тараагаад явдаг хаа. А сэтгэл судлаач болох дээр зэрэг зүгээр яг одоо эмнэлгийн сэтгэл судлаач гэдэг бол эмнэлгийн төрлийн одоо тэр шаардлагыг хангасан байх хэрэгтэй. Тэрэнд бол маш том том шаардлагууд байдаг. Сурч дуусахгүй их юм байдаг л та. А лайв коуч болох дээр зэрэг хүнд болох дээр зэрэг би чиний амьдралыг тасгалж болно. Би чиний өөрийн чинь өөр дээрээ олж харч чадахгүй байгаа. Тэр тусгал нь болё. Би чиний өмнө толин болё. Чи надад өөрөө өөрийгөө олж хараад би чамд тэрэнд нь таарах архуудыг нь зааж өгөөд чи тэр архууд дондаас яг өөртөө таарахыг олж хэрэглэх тийм нэг боломжийг өгч байгаа хүн лайв коуч юм байна. Тэгэхээр зэрэг амьдралын дасгалжуулагч одоо сэтгэл судлаач хоёрын хооронд маш том ялгаа байна. Сэтгэл судлаач бол яг зөвлөгч буюу аль хэвсэл сэтгэл судлаад сэтгэлийн готролд орсон
одоо эмнэлгийн тусламж хэрэгтэй болсон эмчилгээний юмнуудыг сэтгэл судлаач хийдэг бол лайф коуч гэдэг нь ямар ба нэгэн эмгэхт өртөөгүй зөвхөн өөр дээрээ өөрчлөлт хийхийг хүссэн тийм хүмүүстэй ажилладаг алхаатай байдаг шүү. Хэрвээ та ямар ба нэгэн байдлын өвчтөе эмгэхтээ яг сэтгэл гутралд орсон дээр нэмээд одоо юу ч гэдэг нь тийм шоконд орчихсон танд эмчилгээ хэрэгтэй байгаа бол жинхэнэ эмнэлгийн сэтгэл судлаачд хандах ёстой байдаг. За За ерөнхийдөө бол миний бичлэг ингээд дуусах гэж та Германд ирж байгаа залуучууд мэрэгжил сонголт. За түрүүн сая бол мэрэгжил сонголтын талаар бичгийн жишээ аваад ярьсан. Ер нь залуучуудаа зөвлөж хэлэхний зүгээс юу байна уу? Герман руу буюу одоо гадаад гэрж байгаа залуучуудаа хэлэх нь яг л одоо яах гэж ирсэн бэ гэдгийг өөрснөө сайн мэд. Би түрүүн ярьж байхдаа хэлсэн. Хэрвээ чи яах гэж яагаад гэдэг үгнийхаа учрыг олчих юм бол энэ асуултанд хариулчих юм бол яаж гэдэг үг асуултанд бол маш амархан хариулагддаг явдал юм. Хүмүүс яагаад гэдгийг асуухаас өмнө яаж хийх вэ гэдгээс шалтгаалдаг тал гэдэгтэй. Жишээлбэл би сургууль төгсөн. Яагаад би энэ сургуулийг төгсөх хэд байгаа юм бэ гэдгийг өөрөөсөө асуухаас өмнө ёо яаж энэ хитэн шалгалтын ард гарна гэж бодоод өөрийн стресс дүүлчдэг тохиолдол байдаг. Тэгэх юм бол яагаад би энэ сурах гэж байна? Энэ миний хүсэл мөрөөдөл мөн үү гэдгийг яагаад гэдэг асуултаал чиний яагаад гэдэг чинь маш том байх хэрэгтэй. Яагаад гэдэг чинь маш тодорхой байх хэрэгтэй. Чи яагаад гэдэг юм маш сайн мэдх юм бол чи яаж гэдэг замаа олдог, яаж чи өөртөө цаг гаргах юм. Яаж чи энэ хичээлийн шалгалтанд бэлтгэв? Яаж чи өнөө маргааштай одоо хоолныхоо мөнгийг аргалаад шалгалт хүртэл тэсгэвч гэх мэт замаа олоод авчдаг юм а. Тийм учраас яагаад би гадаадад ирж байгаа юм бэ? Яагаад би яг одоо энэ улсыг сонгож байгаа юм бэ? Яагаад би энэ сургуулийг сонгож байна? Айл эсвэл яагаад би энэ ажлыг хийж мөнгө олох гэж байгаа юм бэ гэдэг. Тэр яагаад гэдгийг л хол. За сургууль сурах гэж ирж байгаа хүмүүс бол яагаад би сурах гэж байгаа юм бэ гэдгийг мэдвэл би энэ сургуульд сураад ирээдүйдээ би Монголд очно гэсэн хүн бол яаж гэдэг замаа бас олтгол байхгүй. Тэгэхээр яагаад гэдэг асуултанд л өрснө маш сайн дотоод хариулал мэдчих. Тэгэх юм бол яаж гэдэг зам маш гоё болтно. Жишээлбэл одоо ямар ба нэгэн бэрхшээл ч юм тулгарлаа гэхэд жижигхэн бэрхшээл тулгарлаа гэхэд тэр бэрхшээлийг чи яаж давх вэ гэдгээ даваад гарцсны дараа тэр олон бэрхшээлийг давж тулсны дараа чиний жижигхэн яаж гэдэг нь чинь нийлээд чиний тэр том чулуу өөрөө өөртөө тэр дарсан замаа барих боломжтой болчихно. Бэрхшээлийг даваад яаж гэдэг асуултандаа дандаа хариулт тавьсныхаа дараа яагаад гэдэг юм чи бүрдээд ирж байгаа. Тэгэхээрс зэрэг яхав чиний хамгийн том зорилго чи яагаад гэдэг чинь тодорхой байх ёстой. Яагаад гэдгээ тодорхой болгосныхаа дараа чи яаж хийх вэ гэдгийг өөрөө тодорхой болгоод тэрийгээ өөрийнхөө тесвэр хатуужил өөрийнхөө одоо хүсэл мөрөөдлөөр аваад л гарч.